нар хамгийн гол чухал асуудал. За хаврын чуулганаар хамгийн гол асуудал бол Монголын үр одоо хэтэрлээ. Нэг хүн ногт хөр бол 33 сая төгрөгнөөс дээш гарчлаа. Энэ асуудлыг одоо ярихгүй бол Монгол улс дефолт болох аюултай байдалд орлоо. Хуучин чи 15 сая төгрөний өртөө болчлоо гэж би одоо тэр үед гишүүн байсан. 16 онд одоо сүүд болоод байсан. Одоо Монголын ард түмний өмнө 8 жил засгалсан эрх баригчид 33 сая төгрөний өрөнд ард түмнийг оруулчлаа. Өнөөдөр энийг төсвийн тодтол байна уу? Ямар нэгэн байдлаар энэ дэр шийдвэр гаргаач вэ? Бид яах вэ? Дотроо одоо таксины мөнгөө бодоол, одоо салин хөлсөө бодоол явж байгаа. Монгол улс өөрөө дэлхийн өмнө өөрөө аимшигтай том өрөнд орчлоо. Энийг төсвийн тодтол хийнэ үү? Ямар нэгэн байдлаар энэ хаврын чуулгандар яаралтай ярих хэвээр. Хоёрдугаарт за одоо дахиж яаж гарах вэ гэж одоо энэ их хурлын гишүүд л одоо өдр шүнгүү бодож байна да. Мань мэт нь одоо энэ өнгөрсөн 4 жил одоо өлсөж үзлээ. Зөндөөл одоо засаж залруулах гэж оролдох юм хэлэхлээр л одоо тэгэл их имзэг. Энэ их баригчд гөөм имзэг. 8 жил толгоёо илүүлсээр байгаад өнөөдөр өөрийгөө эзэн хаангаа бодчих. Эднес их даварч байна. Тэгэл одоо дүнгээ тавиулна. Зүгээр л ингээд юм хэлээд энэ болохгүй байна. Та нар ингээд мөнгө идэж байна, ууж байна гэж ярихлаар л өөдөөс нэр хоч зүүгээл улс төрчлөө л гэж ганцхан үг хэлнэ. Тэгэхээр энэ хүмүүст одоо улс төрчихгүйгээр ард түмнийхөө өмнө хат толгоогоороо хинтээ ч хуваалцахгүйгээр хариуцлага өргөх цаг нь ирсэн. За хаврын чуулгантай холбож ярих юм бол орон нутгийн тухай хууль яригдана. Бас дахиад илүү чатхан хэрэглээл ард түмний сонгуулийг яаж хулгайлах тухайга хуулинд оруулж нүдний булаа болохгүй шиг ядаж Монголын ард түмний орон нутгийн сонгуулийг бити хулгайл дээрэн дээрээ наад хуулин дээр нь бид санаа оноогоо хэлнэ. 3 дугаарт өнөөдөр Монгол орон үнийн хөргөлтөл бүр зүгээр хэрэгс хэтэрсэн. Би хүнсний үнийн хөргөлтлийг яриад яах вэ? Өрхийн амжиргаа ялангуяа орон нутгад бол 16.8% унтсан. Энэ байгаа байдлаа дүгнэлт хийгээд Монголын ард түмнийг яаж ажлын байртай болох вэ? Яаж орлоготой байх вэ гэдэг дээр хаврын чуулган дээр ярихгүй бол яаж өөрөө дахиж сонгогдох вэ гэдэг дээр л бүх хүчээ төвлөрүүлээд оюун ухаанаа хараал чатхаа нийлүүлээд байвал эд хол явахгүй. Тэгэд эцэст нь би ганц л юм хэлээ. Өнгөрсөн хугацаанд нүүрсний сонсгол гэдээ би их төвтэй оролцсон. Хов хөнрөө дайраал тэр АТГ-гээс надтай ямар ч холбоогүй өдрөгөө бичгэн гарцсан хурж ирж үзээг бол манай контортоос үзээрэй. Зүгээр би өөрөө зарлаад явах нь хайшин. Зүгээр л нүүрсний ногоон автобусны том хулгайнуудаа том хулгайч нарыг дарахын тулд зүгээр жижиг жипак анхаарал сарниулах ажлыг эднүс 8 жил гайхамшигтай хийлээ. Ингээд тарих угаалтаар зөвхөн PR-аар улс орныг сайхан тэжээж явдаг энэ тэнэглэлээ одоо зогсоогоод ажлын байр, орлого ард түмэнд нэмэгдүүлэх хэрэгтэй байна гэдгийг л энэ хаврын чуулган дээр гол анхаарах хэрэгтэй. Миний байр суурь ийм л байна.